Өглөөний мэнд 6 дахь өдөр маань эхэлж байна. Ээж ах ээжтэйгээ хамт килограмм үзнэ гинэ. Өөрийнхөө ийм килограмм байна. Хараач гинэ. Тэгсэн чинь ээж нь эсэргээрээ 4 кг нэмсэн байвал яах вэ? Өгөн нөгөө бөөр мань өвдөд байгаа болохоор нөгөө шар будааны усаа ууж байгаа. Тэрнээс илүү гарсан нөгөө шар будаага каш бодлогоо төвдөдтэй шар будааны каш бэлцээ өглөөгөр ер нь тэрийг өдөржингөө идээрэй л гэсэн л дээ дэглэмтэй болохоор тэгээ нөгөө үзэм байсан штэ үзэм бас нөгөө хаван болгодог болохоор үзмээ өнөөдөр бас буслагсан. Буслагсан шүүснээс өдөрт 2 3 аягыг ууж байгаа. Тэгээд юу тааш тэгээд тусалж дэмжиж байгаад баярлаа. За тэр яг ямар ч ингээд silver button авсан. Цалингаасаа их хэмжээний орлогыг бол доктортой авах боломжтой болсон. Хүнд багахан хэрэгтэй зөвлөгөө өгч чадах хэмжээний болсон юм болоо да гэж бодоод энэ удаагийн дугаарыг бичгээр шийдлээ. Энэ дугаар дээр болохоор хэрвээ би өөрөө анх YouTube хийж эхэлжсэн бол надад хин нэгэн ийм зүйл хэлж өгсөн ч байсан болоосой гэдэг үүднээс өнөөдөр ярихаар байгаа зөвхөн YouTube биш бас амьдралтай холбоотой хэсгүүд ярих болохоор таныг дуусна үзээсэй гэж хүсье. Нилээн YouTube ороод хичээлээснээр октод мань ийшээ гадаа жоохон гарыг гадаа гарыг гадаа гарыг гинэ. Тэгээд октодтойгоо гурван охинтойгоо гадаа гарсан байгаа. Баг маань өдөржингөө гэртээ сайраа залхацсан юм шиг байна. Өөрөө их хөдөлгөөнтэй хүн энэ ер нь. Ер нь байж байгаа байдал нь амар хөдөлгөөнтэй. Тэгээд лааж исэн. Тэгээд бүр ингээд энерги нь дэндүү их энергитэй юм шиг байгаа юм аа. Энерги гэхээс нэр энэ баг маань ер нь жоохон надтай адилхан. Би ч бас нилээн энергитэй, ер нь жоохон юм галзуу байр хүн штэ. Ер нь манай гурван охтод гуруула шал ондоо ааштай. Хүүхэд гэдэг чинь бас амар шал ондоо. Одоо ингээл би ингээл гэрээ ажил баг хийдгүү. Манай гурван охтууд хийдэг. Одоо маань хоол ундаа хийчин. Манай дундах маань ч гэсэн гэр орноо цэвэрлэнэ. Өөрөөсөө хичээлдээ явахдаа хүртлээ өглөө хүртлээ өөрөөсөө ерөөсөн намайг босгохдоггүй. Өөрөөсөө цамц мамцаа эндүүдэл өөрөөсөө хоол ундаа өндөг мөндөгээ шараал бүх юм өөрөөсөө бэлтждэг. Тэгээд ховц хонор мондороо би октоодоо тэгдийн ээжтэй бурхнаас заяасан миний бэлэг гэдэг тэгдийн миний гурван охин ээжтэй заяасан бэлэг. Тэгээ би смөлгэрээ автобус болгоомжтой. Том охин маань тэгээ гэртээ ирээд гоё пицца хийсэн байгаа. За бүгдээрээ сайхан амраарай. Би жоохон хичээлүүдээ харж байгаа. Тэгээд унтнаа.